та бүгдийн алга ташилт одоо ард байгаа оролцогчдын маань одоо зүрх сэтгэл гал асааж байгаа гэж бодож байна. За тэгээд саний дуу бол одоо гүн ухааны дуу, энэ дууг одоо би бол яг учхийн ойлгож одоо ухаан дийлэхгүй байна. А тэгтээ энэ дууг одоо солин гавь зэтгэлцэн балхаах зохиосныг би дүнгийн сай битлээ. Энэ дууг би соох Чон Макс эдэр хамтар зохиосон болов уу гэж тэгж л боддог ус шүү дээ. Философийн дуу гэж. Адуны цагаан тосон дуундас авиг мини мортан тороолго Вентлэгч 5 бүгд групп.